Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх марцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овчин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүүрүүд байна, эерэг дүүрүүд байна. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгалчин хармагсын амнаас хэрхэн яаж муутран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа аялан хамтаа баяснаа. Эсрэг дүүрүүд байна, эерэг дүүрүүд байна. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд ч байна. Мөнх тунх. За манайхаа утсаа тавиад хоол идцгээх үү? Гэ хоёроо сонсож байна уу? Тийм тийм. Тэр өстө гоё байсан шүү. Пүүх, болдгоо бор өвөө маань энд явж байна. Болдгоо өвөөж болдгоо шүү. Болгоё гэж бодох л хэрэгтэй байх та. Болдгоо шүү. Болдгоо шүү. Бодол санаа үйлдэл чинь. За хэцүү. Яна, басар басар ганцаараа өлөрлөө аялчихжээ. Басар бол басар шүү дээ. Араатан басар. Атман басар. За манайхаа утсаа тавиад хоолоо идцгээе. Арвааха, жоохон хүлээж л да. Түр түр. Би мөнхийн рекордыг яг эвдлээ. За, хоолоо идэхдээ утасгүй идэн шүү дээ бүгдээрээ. Хариуцлагатай байна шүү. Хүй хүй. Өө. За та хэд маань бэлнэ үү? Билээ. Билээ. Би энэ удаа өнчхөөс Аа, яагаа бах юм дөө? өдөр цахимаар хичээл орно гэсэн. Та хэд маань сайхан аялаад ирээрээ. Би харин хичээлээ давтах ёстой. Мундаг шүү манай тунх. Хичээлээ хийчихэд дараа нь аялж болно шүү дээ. Э хөрхий. За аль бол аль юм да. Тавлын юм да. За юм да. Тэнгэр юм да. Мөнх хөнх тэнгэр. За та хоёр маргааш хичээлдээ эцтэй. Өө тийш нэрээ. За аялья аялья. За. Бэлнэ үү? Билээ. Би билээ. За бай. Найзуудаа сайхан аялаад ирээрээ. Итали ардын үлгэр Пиноккиогийн адал явдал. Эрд үрд цагт нэгэн тосгонд хүүхдийн тоглоом уралдаг Жипето хэмээх мужийн амьдран суудаг байж гинэ. Нэгэн өдөр Жипето зам дагуу явж байгаад царсан гуайлан олж гин. Түүнийг гэртээ аваачин хүүхэлдээ урлаад тартал хүүхэлдээ нь бага насыг нь санагдуулсан тул Пиноккио хэмээн нэрийджээ. Тэр шөндөө мужааныг унтсан хойгуур нь тэнгэрийн дагин ирж Пиноккиог амьлуулж гин. Тэгээд тэнгэрийн дагин Пиноккиод худал хэлдэггүй сайн хүү байвал гайхамшигтай зүйл бэлэглэнэ гэж амлажээ. Гэтэл Пиноккио худал хэлж явсаар хамран сунсаар дэггүйцээр байгаад илжигэн чигтээ болцгож гинэ. Хөөх бид хаана байна? Хүүхдийн тоглоомын талбай юм уу да? Тэгсэн мөртлөө хүүхдүүд ертөөсөө байхгүй юм. Энэ одоо юу олон илжиг вэ? Инки сая үлгэрээ бас арай товчилсан үгүй юу? Харин тий. Амлжээ. Гэснэ гинт Пиноккио худал хэлээд хамран сунсаар тэггүйтэд илжгэн чихтэй болжээ. Энтер. Араа залах үегүй ээ? Гялс ярих хэрэгтэй гэлгүй дээ. Ингээд Греми! Аа? Греми! Яасан бэ? Хідүүлээ. Тоглоомын талбай дээр байж шүү дээ. Оо, тийш дээ. Манайхан Пиноккиодоо туслана гэсэн яасан бэ? яг аниме болох гээд нөгөө Пиноккио штэ. Оо, яана тийм штэ. Пиноккио доо? Пино, Пиношка. За за байхгүй юм байна. Тоглоё тоглоё. Манайхан Пиноккиодоо тусалж чад хамт тоглож байна шүү. Пиноккио санаанд ороод ах юм. За за манайхан Пиноккиондоо тусалчаад хамт тоглож болно штэ. Вау! Ёстой янзтай юм аа. Алив би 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 би. За би тоглоё. Minecraft. Одоо миний ээлж штэ. Сонирхол юм да. Манайхан одоо болно хаа. Манайхан Яа, энэ жинхэнэ бодоолгож байна. Йоо, яар гоё бэ. Ингээд энд яагаад ийм олон илчиг байгаа юм бол? Дан да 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 да. Хитэн ч цаг тоглолч та. Йоо, би бүр сунж унах нэ. Бла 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 бла. Яасан гинэ басраа? Аа, яриан чинь үг нэмж байгаамаа. Ярих гэсэн залхуу үрээд байна өө. Аа, бүгдээрээ зорилгоо мартаад баахан тоглолцглоо. Одоо бүгдээрээ Пиноккиогоо олж туслах уу та? Хүү юм мөнхөө. Чих чинь юу вэ? Хүүе, юу вэ? Пүх яна юу вэ, Греми? Чиний чих бас. Ее! Юу вэ? Яар инээдтэй харагддсан бэ ой. Басраа, чиний чих чинь бас Хүүе. Энд чинь шившлэгтэй тоглоомын талбай байсан байх штэ. Тэггүй үгэнд ордгоо хүүхдүүд илжиг болоод хувирчдаг юм шүү. Oh snap. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалчин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Гэртүн Гэртүн.